Монгол улсын шүүхийн үйл ажиллагаанд олон улсын мэрэгжилтнүүд цогцоор нь судалж дүгнэлт гаргалаа. Монгол улсад шүүхийн шинтгэл нь нийгмийн эдийн засгийн хувьд ижил төстэй гарааны нөхцөлтэй байсан бусад орнуудтай харьцуулахад ихээхэн төрүүлж байна. Шүүхийн нээлттэй ил тод байдал бүртээмжийг бүрэн хангасан. Шүүхчийн хараат ус байдал, шүүхчийн сахилга, ёс зүйн зөрчлийг шалган шийдвэрлэхэд улс төрийн нөлөөлөлгүй. Шүүхчийн цалингийн хэмжээг бууруулахгүй байх зохицуулалтыг хуулиас хасан нь ухралт гэж үзэх үед зүйл болсон байна. Шүүгчдийн ажлын нөхцөл байдал болон өөртөө итгэх итгэлд шүүмжлэх зүйл алга гэж тодорхойлжээ.